Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ сайхан үдшийн мэндийг дэвшүүлж байна. Өнөөдөр ардчиллыг дэмждэг клубүүд болох Ардчилсан хүчний холбоо RR буюу одоо Right Reform клуб, үндэсний жигүүр, Хоймор Баянбүрд гэсэн дөрвөн клуб маань хамтран шинэ жилээ зохион байгуулж байна. Ингээд өнөөдрийн шинэ жилийн цэнгүүнд хүрэлцэн ирсэн нийт залуучуудаа, ахмадуудаа, удирдлагуудаа бүгдэнд нь энэ сайхан өдрийн мэндийг дэвшүүлээд бүгдээрээ та бүхэн шинэ оноо сайхан угтаарай. За, ингээд өнөөдөр бас юун дөрөнд Хоймор Баянбүрд Ардчилсан хүчний холбоо Right Reform гэдэг клубын албан ёсны шинэ жилийн арга хэмжээ эхлэх гэж байна. За, ингээд нийт одоо дээрх төрийн бус байгууллага болон клубүүдийнхаа одоо бүх гишүүдэд 2000 одоо ирж буй 2026 онд нь одоо хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Ингээд та бүхэн шинэ оноо гэр бүлээрээ сайхан угтахыг одоо мэндчилж байна. За, бүгдээрэнд нь Баторшийн зүгээс мэнд хүргэж байна. Бүгдээрээ 26 онд эрүүл энх байж гаргасан амжилтуудаа бататгаж илүү их амжилтын үед хамтдаа мөр зэрэгцэн тэмүүлэх болж байгаадаа баяртай байна. Бүгдээрэнд нь шинэ оны шинэ жилийн баярын мэндийг хүргэе. За, сайн байцгаана уу? Энэ оройн мэндийг бүгдээрэнд нь хүргэе. За, тэгээ энэ сайхан орой ингээ клубийнхэнтэйгээ өнөөдөр 2025-аас 2026 оныг угтах шинэ жилийг хийж байгаадаа их баяртай байна. Тэгээд клубийнхаа хамт олонд цөмөөрөө нам дотроо том хүчтэй, зоригтой, тэмүүлэлтэй нэгэн хэсэг болж намаа чиглүүлэн залуурдах, цаашдаа эх орныхоо хөгжил өсгөлдөнд тус нэмэр болох зорилготойгоор цөмөөрөө нэгэн баг хамт олон болон хамтдаа цөмөөрөө шинэ оныг угтахын ичээтэй өрөөдийг өргөн түшүүлье. За, RR клубийнхаа нийт залуустаа 2025-аас 26 оны шинэ жилийн баярын мэндчилгээг миний зүгээс өргөн түгшүүлж байна. 2026 оных нь ажил үйлсэд нь бүгдэнд нь өндөр амжилтыг хүсэн ерөөж байна. За, RR клубийнхандаа 2025-аас 2026 онд шилжих шинэ жилийн баярын мэндийг хүргэе. За, тэгээ бүгднгийнхээ зорьсон санасан ажил үйлс нь бүтэмжтэй байх болтугай. Бүгдээрэнгийнхээ улс төрийн карьерт нь өндрөөс өндөр амжилт хүсье. Тэгээ бүгдээрээ хамтдаа чадна аа. Баярлалаа. За, RR-ийн нийт гишүүддээ, дэмжигч нартаа цаашдын ажил үйлдэл өндрөөс өндөр амжилтыг хүсээд ирэх 2026 оныхоо ажил үйлсэнд өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөе. Цаашдаа олон олон сайхан бүтээлүүдийг, олон олон сайхан үйл ажиллагааг намынхаа болон журмынхаа нөхдүүдтэй уламжлалаа. За, энэ сайхан шинэ жилийн цэнгүүн болж байна. Эрх чөлөө холбоо болон RR клуб, Хоймор Баянбүрд гээд олон сайхан байгууллагууд оролцож байгаа нь ардчилсан холбооны сайхан шинэ жилдээ үнэхээр сайхан болж байна. Та бүхэн мөн ирэх жилдээ амжилт бүтээлээр дүүрэн шинэ жилээ сайхан үдэх болтугай гэж. Ардчиллын олон клубүүд байдаг. Үүний нэг болох Right Reform буюу RR клубийн хамт олон байна уу? За, ингээд манай клубийн залуучууд ардчиллыг дэмжиж тууштай олон жил явж байгаа маш их хүмүүс байгаа. Ингээд нийт хуран цугларсан та бүхэндээ энэхүү үдшийг сайхан өнгөрүүлээрэй. Олон олон ялалтын төлөө бас хамтдаа урагшлаа гэж хэлэх байна. Мөн тусгаалan би бас Бурмаа даргадаа баярлалаа гэж хэлэхийг хүсэж байна. Энэ бүх шинэ жилийн арга хэмжээний зохион байгуулалтыг хангаж маш гоё зохион байгуулж байгаа тандаа баярлалаа. Бүгдээрээ халуун алга ташилтаар баяр хүргэе. Баярлалаа та бүхэндээ. Сайхан баярлаарай. Нийт одоо дэмжигчдэд энэ үдшийн энэ оройн мэндийг одоо өргөн дэвшүүлье. За, юун түрүүнд одоо та бүхэндээ ирж буй 2026 онд нь одоо ажил нь их, үр дүн нь том, инээмсэглэл нь одоо элбэг, мөн одоо бүх ажил үйлс нь бүтэмжтэй байхыг одоо клубийнхаа нэрийн өмнөөс одоо өөд өөд нь өргөн дэвшүүлье. За, мөн энэ энэхүү арга хэмжээг бас дэмжиж одоо хандив мөнгө өгсөн хэд хэдэн хүний нэрийг бас хэлэхгүй болохгүй. Энэ манай ҮБХ-ийн гишүүн одоо Барилгын Баярсайхан орж ирж байна. Батын хурц мөн Чингүн гэдэг хүмүүс бас энэ арга хэмжээг бас дэмжиж хандив өгсөн шүү гэдгийг бас хэлье. За, тэгээд нэг оройг та бүхэн маань дурсамж дүүрэн өнгөрөөж энэ намынхаа үзэл баримтлалыг өргөн дэлгэрүүлэх энэ үйлсдээ энэ онд нь одоо өндрөөс өндөр амжилтыг одоо ахин дахин хүргье. Хүчиж байгаа хүмүүстээ маш их баярлалаа. Шилдэг хүчийг бас шалгаруулна шүү. Шулгаа даргын мэргэжил шилдэг хүчийг бас шалгаруулна.. За, баярлалаа. Өнөөдрийн арга хэмжээг бас зохион байгуулж байгаа ажлын албаныхан болон те энд одоо сэтгэл зүрхээ бүгднийг гаргаад явж байгаа бүх хүмүүсүүдээ бас хувийнхаа зүгээс чин сэтгэлээсээ бас баярласан талархлаа бас илэрхийлье. За, ингээд 2026 онд та бүхний хүсэлтсэн 100% биелэж, одоо инээд баясаар дүүрэн байж, манай нам улам бэхжиж, мөн одоо ерөнхийлөгчийн болон дараа дараагийн олон сонгуулиудад ялалт байгуулж, одоо бодлогыг одоо хэрэгжүүлдэг ийм нам байх болтугай гэж одоо хувийн зүгээс хүсэж байна. Тэгээд та бүхэндээ эрүүл энх, хамгийн сайн сайхан бүхний сайн сайхан зүйлийг өөрийн зүгээс хүсэн ерөөе. Баярлалаа.